Ширинган аймгийн арслан зүүн зүмжин хошооны ахлын Үлзий Баатар зодгол бүхэн барилдааны баруун гартлаас гарахад бэлдэж байна. Улаанбаатар хотын аргарчин хошооны шүүгэн балгасар нутагтай шилдэг залуус ингээд бүх мөнгө дүүрэн аймгийн хурц арслан Сэнгэ гаруунаар бүхэн барилдааны зүүн гартлаас гарахад бэлэн болж байна. За одоогоос 5 жилийн өмнө яг энэхүү сайхан зүлэг ногоон дэвжээнд явагдсан шинэ бараг баруун хошууны хошуу ордын наадам соёл жуулчлалын найрын 256 хүчит бүхийн барилдаанд Авхаа самбо хүч ухааны сориж хурц арслан Сэнгэ гаруу 8-5 төрүүлж байсан. За Хүлэнбар хотын аймгийн зан шинэ бараг баруун хошууны Хүлэн сумын гарьяат цоцоолын халын хувьсгалтын содвилыг бүхийн барилдааны 8-ын даваанд барилдааны талбай баруун гартлаас гарахад бэлдэж байна. Хүчит бүхийн барилдааны 8-ын даваа буюу Өгшүүгийн дөрвийн барилдаан ирэхэд бэлэн болжээ үзэгчдээ. Угалсгээтэй Монгол гутлыг өр хар сураар хүлээж уран шаглаа болгар задгийг хөдөр биендөө зохицуулсан хүчит бүхийн барилдааны 8-ын даваа буюу Өгшүүгийн дөрвийн барилдаанд хөчөөсөн барилдах Хөлөнбөр, Шилингол, Улаанхад 3 аймгийн Монгол бүхийн дэвжээг өнгөлөн барилдаж байгаа энэ цаг үеийн дөрвөн шилдэг хүчтэн үзэг